Йоо, тийм байлгүй дээ. За, тоглолт маань дөнгөж эхэлж шүү. Ямар гоё юм бэ? Бид хоёр нь тэмүүлээд явж байгаа. Оргилд нь хүрэх гээд. Ингээд та бүхэндээ зориулаад Батболд найзын маань шүлэг. 40 дэндүү ахын маань аялгау. Тэмүүлж л явна даа хүний орчлон. Тэмтчил явна даа түмний дотроо гэж. Энэ оны хамгийн анхны хамт олсон уран бүтээлээ та бүхэндээ зориулан дуулъя. Тэмүүлж л явна даа. Дуулъя!